Ихэвчлэн аль камеран дээр гарах, энэ дээр гарах юм те. Гэтэл яг нэрээ бодоод байхад тэр үеийн асуулт ордог гэсэн гарц чанартай байсан шүү. Чи асуултад юм хийж байсан юм уу? Хийж нэг street style гэдэг нэг үед тэрэн дээр нэлээд явсан. Түрүүллээ. Түрүүлээгүй. Тэгээ сүүлд NMN-тэй үлдээд. NMN-тэй үлдээд. Тэр үе чи NMN чи NMN гэдэг нэргүй байсан биз дээ. Өөр NMN. NMN үлээ. DC явуулж амжаагүй. Тэгээ асагдсан. Гэтэ сонин шүү дээ, ингээ эмэгтэй хүнтэй батлаад эмэгтэй хүн рүү diss хийх юм хэцүү шүү. Тэгээ би тэр би л тэрийг бол хэцүүлэх. Би NMN рүү diss-элсэн. Тэгээд тэр нь бүр арай л Би арай NMN-ийг diss-элсэн тэгээд. За NMN-ийг яриха болиа. Ямар ч NMN алуулсан. Би эмэгтэй хүн чинь юу гэлтэж тэгэл муул нэг skill-ийн шүүмжлэл. Тий. Тийм, тиймэрхүү л юм. Тэгээ skill-ийн шүүмжлээд яах вэ, нэг тэр нь нэг дөрөв мөрөнд шүүмжлээд дуусчих байгаа юм чи тэ. Ямар 16 мөр skill-ийн талаар дуултай ш. Тэгээд л ялагдсан та. За эхлэх үү. Одоо энэ гараад би яг энэгээр халахлах үедээ гэж болтох гэж Би өмнөх дугаар дээр хэлсэн чи би дараагийн дугаараар алдаа гарцсан гэдээ би шууд. За дараагийн дугаар дээр алдахгүй байна. За баярлалаа. Намайг хаагаагүй баярлалаа. Обамадагууд баярлалаа. За. Сайн байцгаана уу? Street Dreams 3 дахь дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Манай өнөөдрийн зочноор Lil Togi AKA Ахлагч AKA манай Bro Fam багийн ахлагч. Яг сагсаар ярих юм бол манай ахлагч л та. Тийм. Яг хипхопоор ярих юм бол би ах юм л та. Тийм ээ. Тийм. Тэгэхээр ингээд бид хоёр ингээд тэнцүү гэсэн үг. Equal. Тийм. За юу вэ Тоги? Сайн да. Өмнөх хоёр дугаар үзсэн үү? Үзсэн. Ямар шүү санагдсан? Дажгүй. Яг үнэнийг хэлэхэд бүр аймар тийм сайн сонсоо. Тэгээ мэр сэр гайгүй хүмүүс байлаа. Тэгээ ер нь бол ингээд бас ингээд наашаа ингээд бичлэгээ ингээд явуулна гэдэг бол бас тэр залуучуудаас гаргаж байгаа айгүй том зориг л доо. Тэгэхдээ бас арай бас зоригтой хүмүүс байлаа шүү бас тий. Арай зоригтой хүмүүс байлаа. Тэгээ ямар ч байсан өмнөх хоёр дугаарыг үзэж амжаагүй хүмүүс байгаа бол нийтдээ бид нар 7 оролцогч дараагийн шалгаруулалтанд хадгалж авсан байгаа. Эдгээр 7 оролцогчийг эргээд нэг санацгаая бүгдээрээ. 19 98 харамсан сүмшиг цаг хугацаа харамсах зүйл алга даварсан байна процесстой. Татаж ирж байгаа юм Монголын царайг албан зангаа тал миний хэдэн үгс өрлөв халуун маань халуун маань михнийг ак гараа чатахад өрөө дөрвөн та өдөртөө. Got a lot of honey made, lay back, хашаа тохон лane. Толомон тошоо тувсан, all in when I win. Чивчтэй гэхдээ өрөвдөлтэй. Чихэр шиг амьдрал хоёр талтай. Залуу хүн юу гэж зүгээр суух уу өөртөө үйдэх нь 100% түлхүү нийгэм дуусав хайр сонсдог нас минь дуусав. Yeah, кикэр кикэр түрэх зам гэрээ чимэг болсон хаан хайр найргүй чулуудах хоорон хар бараан үс болгоны за. Монголд бодлого хөгжиж байна, сонголт өргөжиж байна. UP-гээр бүтэн царайг үйл арга боломж өгч байна. Одоо таалагдж байна. Одоо хийхийг хүсэж байна. Урд байгаа микрофон бүр дүүрэлдэж байна, улаасаж байна. За нэг иймэрхүү долоон оролцогч хадгалаад авсан байгаа. Тэгээ одоо цаашд энэ долоо дээр нэмэгдээд юм шүү дээ. хэдэн хүн өнөөдөр хадгалж авахыг чи бит хоёр шийднэ дээ. За баярлалаа. Шүүгч болж байгаад амьдралдаа анх удаа шүүгч болж байна. Баярлалаа. Шүүгч болгосон баярлалаа. Шүүгч болгосонд баярлалаа. За. За үзэх үү? За тэгээ. Үзэх үү? За. Тэгээ. Тэгээ би бас нэг хэлчих. Одоо энэ бол аймар том боломжтой. Одоо ингээд ер нь бол ийм аймар бодог хүмүүс чинь аймар их дуу хийж шүү хүүхдүүд чинь. Тэгээд тэр дундаас чинь бас гарч ирэх чинь алаан байхгүй те. Тэр дунд ингээд Монголын хамгийн одоо том рэпперүүдийн нэгтэй дуу эрхийг ингэж өгч байгаа. Надад бас боломж те ингээд яг гоё шинэ залуу бас яг ингээд хүмүүс таньж мэддэггүй байгаа ч гэсэн авьяас чадвартай тийм хүмүүстэй хамтрана гэдэг надад ч гэсэн боломж. За хэлье. За. Ой бажиг бүсгүй мөн намайг зүгээр чөлөөл хамгийн сайн сайхны төлөө алив өхөд өргөлөө энэ бол бүснүүдийн нөлөө үгүй инээ дээрх чөлөө бүгдийн даваа тартна гартаа зөвхөн түүний төлөө дахиж новшин асуудаас үхэхгүй би дундаа хэлсэндээ хүрсэнгүй гэхдээ би зүгээрээ эсрэг харсан чигээрээ эндээс сулдан ямар байт баг төлөө everybody know no no no. Амка байлаа. За өнөөдрийн дугаарын хамгийн эхний оролцогч Амка байлаа. За юу гэж бодож байна тэ? Тэжгүй муу бол биш. Содон юм л алга. Түүнээс бол хайрын тухай л Үгүй хайрын тухай биш юм шүү. Нэг юм яг өөрийнхөө байгаа байдлын тухай эмэгтэй хүнд. Тийм. Тэгэхээр бас охин минь би ийм ийм надаа ийм ийм алга тийм ийм алга гэж байгаа. Тийм ер нь тийм утга нь бас таалагдлаа. Тэгээ ер нь бол нэг сонин юм болж байгаа л тэ. Надад бол муу л санагдлаа. Яг үнэ. Онцгой л юм. Тэгэл нөгөө өнгөрсөн дугаарт десантын хэлдгээр те. Тэр захын бацаа энийг хийн штэ. Ер нь бол Хийвэл болвол бол чадвал миний амыг көр. Money has no power хөрхөн гэхдээ юу бол бүгд нэг нэгээ доош нийсэн харцтай. Найз нартай биш дарга нартай сайн хандтай. Үзэл бодол өмсөж байгаа хувцаснаас нь хямдхан. Өөрийн хийсэн Арай арай. Хойд хийж байгаа зүйлээ рэпер бол хүлээ зогсохгүй би зурсан өнөөдөр би зурсан энэ чинь миний зон дурсан одоо та нар ууцсан одоо зүгээр сонссон одоо зүгээр рэп лайк мэдцгээ. Түүмэр Хүүс жог нараад үжиг жог нараа хүн гарan такси дараа амаа дөрөв татах зүгээр амаа би миний чад цаан шат илүү тулаан дээд яасан дээр бүх бүх саа хүчил дээр доор миний мөр хамаагүй нэ олохгүй асуудал байхгүй харж нүдэн дээр чи юус томхгүй хамгийн гол рэпийг болж дурвэгүй өөр хүн хайгүй юм байхгүй. За. За ёо дажгүй болж байна. Гэтэ нөгөө дундуур нь flow солих хэвээр. Ингээд хурдан үргэлжлдэг юм байна те. Тэгээд яа за нэг юм бол нөгөө Rhyme Book-тэй байгаа таалагдлаа. Чи нэр Rhyme Book-тэй байсан уу? Байсан шүү дээ. Одоо ер нь Rhyme Book ашигладаг уу? Одоо ашигладаг. Одоо ашиглахгүй утсан дээр. Утсан дээр. Харин тий. Миний одоо Rhyme Book манай лагер дээр байдаг байхгүй. Миний бүр анханасаа хөтөлж ирсэн юм уу Монгол рэпер мэпер тэгээ бүх дуунууд ингээ Rhyme Book дээр бичээд тий. Гэтэ одоо бас яг утсан дээр бичдэг тий. Одоо ингэж ер нь Rhyme Book дээр үгээ бичдэг юм ховор байх тий. Тийм Rhyme Book бас харсан чи гоё юм шүү дээ. Гоё юм тий. Тийм тэгээ дахиж Rhyme Book-ээ өшөө гоё дүүргээрээ. Fast орж ирээд ерөөсөө хэмжээ дамжаа нөгөө rhyme mime бүх юм алдагдаал явчлаа. Тийм үг гэж юм бас аюу чухал шүү дээ тий. Үгээ гоё тод. Тэнд жоохон тийм байсан. Нэр би сүр би тэр чинь бүр би намайг гаар над чинь мэнэ яасан бүрэн нэг чинь хүрдэ nice билээ сонсо мэдрэмжэндээ жингүрдийн юугаар дуусах ёон бодго орсон мөнгө зэвсэн аянда сонсгоо хоёр бүлээдэг орсон бол оногүй өрхөм нүшигээ тонохгүй орлоо тонохгүй хонгором намайг нохгүй болохгүй эй тооцоо тооцоо боцоо боцоо хонгором нийслээ хөө цаг үе нэрлээ өөртөө хөөсөн цаг болаа цаг үе а Юу болчих вэ? Клип шиг л шүү дээ. Үгүй нөгөө үг нь юу? Тийм үг нь арай зооцсон юм тий. Үгүй нэг тэгсэн ингэсэн ингэсэн тэгсэн гээд яг юм яваад байгаа. Яг юм наашаа гарч ирэхгүй. Тийм. Наашаа ингэ нэг өөрийгөө илэрхийлэх. Тийм өөрийгөө илэрхийлэх хэрэгтэй байхгүй тий. Big Bob. Yeah, easy freestyle for the niggas in the street. За за. 27 hearts beat. Easy freeway, we just wanna see things. Everybody Gucci in the bed, we just a dreaming. I'm a fucking king when it comes to fucking storytelling. Everybody writing shit down in my I'm just relish. I'ma fucking get down there, straight and getting out there. I just wanna smoke an ounce and while I'm driving, I'm just pounding all the fucking weight in darkness. We just wanna dark this, everybody dark this. Let me slow this bitch down for the bitches in down. I don't give a fuck, you nigga wanna know you freestyle. Everybody know the way you gonna free my in down. I don't give a fuck, I'm saying shit that doesn't make sense. I'm a fucking incense, I'm a fucking in this. Everybody grinding, grinding, and then I just feel man. Hey, baby, could you wanna throw it in? I just wanna smoke it in. За за. Яг нь бусад оролцогч нар ингээд үгээ бичээл те үгээ бичээ бэлдэж явж байгаа. Манай нар бол яг шууд freestyle явж байгаа те. Тийм. Тэр нь бол яг бас нэг бусад оролцогчдоос ялгарх онцлог байлаа. Тэгээ чамд ямар шүү санагдав? Дажгүй гоё гоё. Тийм гоё шүү. Би бол хадгалчих л гэж бодож байна. Үгүй та Би бол чамтай санал зөрөлдөж байна л да. Яг нөгөө яг freestyle явж байгаа болохоор яг тэр нөгөө нэг юм үг бол юм хэдэн үгэнд л эргэлдээд байгаа. Тийм л та. За окей. Окей. За окей хадгалъя. За чамаг бол яг төөгийн зөвлөснөөр хадгаллаа шүү. Тэгээ бас нэр нь нөгөө нэг та хоёр хоёулаа урдаа бигтэй болохоор хамтаа ихэд бас гоё харагдах юм болоо гэж бас. Big Big B Big Bob Big G гэдэг. Big Bob дараагийн шалгаруулалтанд өөрийгөө нотлох байх гэж найдаж байгаа. Найдлаа шүү. Би чамайг хадгалж авч үлдлээ. Би залуу бай нийтэд алив сонс мэдэд хил хязгаарыг давч тэр салбайж ургацсан дэвтэрт үзэгэлсэн үгс түүхэн утга гагуулга төгсдөхөн нууц тасран бодит байдлаас дуусаад бүх сөндүүлэн бач урч гаслан нэгзээгүй бол миний сэтгэл тас урч гавлан нахин дахин ахид твш шийтгэл. Амьдрал чамаас асууна чи юу гэж хариулсан бэ? Бүх зүйл чинь сайхан байна уу? Чи юу хийж бүтээсэн бэ? Хэн нэгэд найдсан уу? Эсвэл өөртөө итгэсэн үү? Толгоогоор гадар шахах уу? Эсвэл нүд хуруу болох уу? Хаа ч байна. Бүгд л адил таарч байна. Хажуун сүглэг хэнийг байхад үгийн чи даарсан уу? Цэжид дэлдэт гаргацаа нэг л гинэн байхад эсвэл чи түлхсэн үү? Э. Уйлаад нүцээ алсан суухтад гарах толгоор зовно гэдгийг мэдсэн үү? Харамсал гэдгийг мэдрэхдээ даван гарах хүмүүс санагдсан уу? Хүн зоосны урд сөгдөхгүй хайр доотны зүйлийн өмнө сөгдөн хүн харуулсны өмнө сөгд. Нэг сүүл холболт молболт юу Тий, rhyme чинь хамгийн чухал шүү дээ, тий. Байхгүй тий. Уг нь бол тийм муу биш байгаа байхгүй. Өөртөө сонсохоор ер нь давгүй. Тий, өөртөө зориулж ингэж бодсноо л бичдэг юм байна л да, тий. Яг дуу болгоё гэсэн утгаар биш тий. Тэр чинь ингэж шүлгэлж бичихэд чинь бас нэг сүүл толгой холбоод нэг уран чадвар гарах ёстой. Тэр чинь урлаг болгож байгаа шүү дээ хип хопыг чинь ерөөсөө. Тэр нь байхгүй. Уг нь үгнийх нь илэрхийлэл нь дэжгүй байгаа тэрнээсээ тэр нэг юм уран болгож байгаа юм чалга тэр нь. Тий, би бас ингэж бодлоо. Next. Надад хэцүү бай гэж хэнд ч хэлээгүй. Хүний сүтгэл чухал гэдгийг тэдний хэний ч мэдээгүй. Надад зориг хэрэгтэй, миний зорилго тэр гэдэг. Миний зүрх цохилж бай, миний сэтгэл оргилж бай. Хүн болгон сайхан сэтгэл бий. Түүнийг хэнд ч хэлээ чамайг ойлгохгүй. Чамаас өөр хэн ч тэр ойлгохгүй. Чамаас өөр хэн ч тэр охиныг хайрлахгүй. Yeah. За. Өстө чи хааш болчлоо тий. Хааш за дараагийнх. Чамд хүн чанар байж би хүндэтгэн бичсэн бизэн мөр дэвдэс Мистер Тисэн болон пик тэгнэ чи гэрээ гарч ирнэ гэсэн байдал. Буруу замар болон тийш бусдын зүйлээс суулгаад тийш бусдыг дорж үзэн дорж залуусын хийж зэг бодож чорыг тунгаа хэмжээгээр алдаж малдах дахиад тийш харсан чинь тийш харсан Ямар ч хэмжээгүй явчих тий. Сая жоохон тийм байлаа. Алдчих. За дараагийнх. За дараагийнх нь ошоос. Өөрийн мэдэлгүй толгой тохиж эхэлдэг хүчим сонсон гутаа. Зарим нь буурч эхэлдэг мэдний яар зогсон гутаа. Одоо нэг нь төнгөрсөн дуун дээр төгсөн үндэ бол мөхсөн нэг жимээр өгсөн нэгэн трек дарчихсан хожимд чи сөнгөрсөн одоо бүцэл төгсөн. Миний бодож байсан зүйл айтуул чангалаад үзээ бариад үгээ бич надаа нэг нь коны цанаа чи чинь угаасаа тэрнээс өөр зүйл чадахгүй л чи чинь. Намайг хэн нэгэнтэй жишиж бидги шүмжил үзэл бодолдоо би үнэнч тэрний оронд намайг дүүжил. Амарч хэлгүй 24-ийн 18-нд гүйжил явна бити шүүмжил хийх ёстойгоо хийжл кайф шүү дээ тэгшил бид бүгдээрээ гижил. Микрофоны урд зогсохоороо би яг л галзуу метр өөрийгөө мэдэрдэг тэсрэхэд бэлэн галтуул бүм. Бүм. За ямар шин. Таалагдлаа. Таалагдсан. Надад бол flow нь бол аягүй сонирхолтой санагдлаа. Гэтэ амьсгаан дээр бол засах юм байна. Тэр галзуу бид нар гэдэг тэр rhyme бид нар гоё. Тийм шүү дээ. Бас нэг тэр чинь бас сэтгэцэн л бас тий. Тэгэхээр за дархаа чамайг хадгалж авч үлдлээ. Чамд баяр хүргэе. Баяр хүргэе. Өшөө хэмээ 339 төв би тэрнийг алдаа гаргавал за аталта шүү би бохир зуул гар дөрөв тамын галзуух би энэ бүхнээс болж хүнд нэр зүүх би одоо авахыг базаанууд хэтэрхий дүү би арсаалдаж чадахгүй нуруу хорлоогүй би бодол санаа үйлдэл хэтэрхий шүүхий хогийг шалж хэрэглэж. Энгийн байна ямар ч юм. Тийм хэтэрхий нөгөө нэг юм хайрцаг бокс өгөлттэй байгаа байхгүй тийм нэг юм одоо за. Тийм ээ ойлголоо. За. Өдөр өнгөрөх тусам бүргээ илүү ихээр мэдхий. Ирээсэн болгон найз гэдгийг нүсний ачир мэдлээ. Мөнгөтэй өөдөө хүмүүс нар бүгдийг түгөө давчин олон оч хүлээж ажил газар тусал орж мөнгөөр бүгдийг авах. За. Мэдэхийн гэж дуусгачаа тэгээ дараа нь мэдлээ гэж төгсгөж болохоор болохгүй. Болохгүй бах тий. Rhyme хадгалах хэрэгтэй тий. Дарах угаараа таж хүн нэг л мэдэхэд таж хүн чи гараа өргө хамар чи лөвж шаа хасаг би үрчгэр хадсан толгой би ти чин би өргө хүүтний гинжил хийн хин хийн гэж надад хин хэлхийн хин хэрэг чи наадуулах хин хийн би хийн үргэлж новш чи хийн үг ав хош бүгд дош гараа та юу хүсч одоо дөнгөж эхэлж. Rhyme миний тэр бүр ингээд маш их давтагдсан тэгээ өмнө зөндөө олон дуун дээр дуулагдсан ийм үгнүүдээр ийм rhyme-уудыг холбохоор ингээд сонирхолтой байна. Ирсэн ч мөн адилхан зах дэлгүүр автобус сарын тэтгэвэр хусна бусдыг халааснаас ингэж амьдрал гоё юу? Өөрсдийгөө харчаачтай хэлээд хэлээд ойлгохгүй яасан бэ гудаж вэ? Сүүд холболт болбол яасан бэ? Нөгөө нэг автобус гэснээр халааснаас гэх. Нөгөө нэг юм одоо монголчууд сэрэх цаг болсон энэ гэх тийм бичлэг үзэж байсан. Санаа алдан гураар бодгоос өрөөж чадахгүй сараастаа авах чадал байсан чимчээгээ өдөрж болохгүй сард бурцан толгой харах бүд ойлгож чадахгүй сэтгэхгүй сайн харан дөрийн чимээ өөрөө гарахаас аргагүй юм бол. Иймэрхүү юмуд аягүй их байгаа байхгүй тий. Ялгагдахгүй шүү дээ. Юу болов? Rhyme Дараа. 10 хэдэн жил байна гэхэд нэг дурсъя ээжээ. 15 байсныг алдсан биш нэ хүчин онсон ээжээ. Зүудэлгүй цагаан дагин зүрхэнд төрсөн ганцхан та. Зөрдөшгүй би таныг ютаач зүгээрээ ээжээ хүчин том болно. Дахиад нэг дурсъя ээжээ аяхан хүүбэг шиг байдгүй. Сүүл мүүл холбогдов. Тий, сүүл маа. Юу ч Чамд хоёр сонголт байгаа. Нэг нь үр цайс, нэг нь үр цайгаа дуусна. Чамд хоёр хор байгаа. Хороо зэхэж чадахгүй бол тэгэл тэндээ уусна. Чиний ядуу чиний баян надад хамаагүй чиний мөнгө гүцэхгүй угаасаа тийм байж чадахгүй багасаа худлаа шаагаагүй ханаагүй үнэ зориггүй итгэдэггүй болохгүй бүтэхгүй бусдаа шиг байгаагүй би. Хей. Бусдаас жоохон том бай. Амьдралаар чи дүүрэн хараахан байна. Хүнээрээ би бас чармай. Надад дүүрэн найз бай. Надад Загнаад Аа бас л хэмжээний асуудалд орж. Тийм бүр ингээд зүгээр хөгжим тавьж байгаа шууд дээр нь юм яриад. Би тэгээгүй ингээд ингэгээгүй чи харин тийм юм юм ингээд тэгээд тэгээ өстө ингээ өстө за дараагийнх. Доор нэг болоо ерөөсөө ганцхан чамайг сонсох бодолтой сэтгэлдээ намайг аваад тийш босолтой хоцолтой уг би гэхдээ чи хэлээгүй болохоос ганцхан чиний төлөө би бүгдийг зориулж олохоос тэр хараа чи бол миний. Үгүй тийм дахиад унжих гадна. За одоо за тийм гайгүй амтай үе. Тийм ээ. Дахиад унжил аш. Яг нэг адилхан хэдэн хүмүүс дараалал шүү. Чамтай байхын зүүн чиг тэнгэртэй гүрдүүл чинь би харцаараа хүүг болтол тэнэгтүүл чинь чи дуруулчин пүүл чиг шиг амтагдан кул чи эй намуухан хөгжимтэй ва тавта бүүчи эй харанхуй зүг чиг болж гэрэлтүүл чинь чи харин үг чинь зүрх дэлбэртэл үйлчил чи хамгийн сүүлчийн удаа хамтаа бүжиглэе бүх зүйл сайхан болно гэд над руу хараад инээгээч. Үхэрдэн мөрхөн царай чинь нүдэнд харагдаад байна болдогсон бол эзэнгүй арал дээр хамтаа хаягдмаар байна чиний зүрх миний зүрх нэг үн дүгс чамайг хараад хүчин мөгс одоо над дээр ирээ зогс. Намайг тоохгүй чи мэдсэн чи өөрийгөө голоогүй би чам сайхныг олоогүй би чамаас бусд нь эй копи чиний ялтан голог би бусдын окей, ойлгомжтой, ойлгомжтой. Сараа дулаан Гэхдээ энэ Ганзориг Хишиг Баатар яг болий гэж байгаа нөгөө нэг за ингээд болоо юм байна хасъя гэж болий гэж байгаа юм шүү. Би бол энэ залууг хадгалж авч үлдээе гэж бодож байна. Раймууд надад аймар сонирхолтой. Яг ингээ хайрын дуу л яваад байна л та. Гэхдээ ингээд яг нөгөө нэг яг тэр сүүл холбож байгаа тэр хэв маяг байна шүү дээ. Тэр нь бол аюу сонирхолтой санагдлаа. Толгоос холбож байна. Жоон нэг word play маягийн юм болоод шүү дээ. Word play тий. Тэгээд нөгөө тэгж байхдаа гол нэг утгаа бас жоон хадгалаад байгаа хэл тий. Яг гэхдээ нэг хайрын сэдвтэй дуунууд дээр нэг тийм утга юм хадгалах нь хэцүү <laughs> биш тийм л дээ. Тийм. Гэтэ дажгүй л. Гэтэ ингэж өгдөг хүүхэд бас их байгаа шүү. Гэдг нь яа гэж байгаа. Гөө гэтэ гоё л байна л да. Тийм. Би хадгална уу? Би шийдсэн. Надад ч таалагдсан. Чи хадгалагдлаа. За. За дараагийн. Peace out. Stick Dream. Yeah. Тэнгэрийн зүүн хэсэгт хоног шатуух цоглог хагшин бүр мэдрэгдэх шөнийн минь зүг энэ л орчныг минь бүрдүүлэн цагийн минь зүг эхэлсэн гэж бодсон боловч битгий эндүү ийм зүйл болно гэж ойлгоогүй явжээ ийм үйл бол хийс чинь ямар ч хүнийг тойрохгүй гэсэн ч гэлээ оройтоогүй бүгдийг шинээр эхлэн өөрийн гэсэн бүх зүйлээ бат бэхээр бэхлэн хар багаас минь хатуу бэрхийг үзүүлсэн ав харваа далан болсон ч хэзээ ч буруутахгүй лав ханы наан цаан байсан. Энэ аймар сонссон хоолой нэг аймар сонссон flow тий хэн юм блэ? Ер нь ийм хөл Эсвэл ийм хүмүүс их байдаг үлээ. Тий энгийн байхгүй нэг яахгүй. Тийм тийм сонирхолтой содон биш. Дараагийнх. Би дуучин биш яг одоогоос rapper толгой тархиас илүү одоо тоосонгоос л айдаг тайзан дээрх алдартай MCs хэмжээгээ алдаж гин насаараа дуулаад ноцоогүй дуунууд нь далд хий. Би бол цаасан завь тэд бол хөллөг онгоц. Ханан дээр наасан зураг биш ялгаагүй бэлэг онгоц. Худлаа магтан дуулах бол үнэн гөлөг сонголтын талаар дутуу донгос ялангуяа өвөр Монгол. Хип хопын газар нэр хүндээр анич хэзээ ч буруу гэж хэлэхгүй байх get money keep running хэрвээ чадахгүй бол бүүдэс just go no fucking excuses. Хип хопын газар нэр хүндээр арай анич хэзээ ч буруу гэж хэлэхгүй байх get money keep running хэрвээ чадахгүй бол бүүдэс just go. Whoa. Харин тэр ямар сайхан үр цайхан. Oh no, тэр над руу зандрах гээд байна. Бурхан тэтгэр хоёр дотор хамтрах гээд байна. Wow. Тэгэхээр гоё явц те. Гэхдээ бас арай л бас Тийм нэг юм содон юм бас байхгүй л байна. Харин тийм ээ. Тэгээд тэр дахилт юм орж ирээд бүр хутгалчлаа. Харин тийм ээ. Миний бодлоор яг хүмүүс яг нэг дараа нэг юу хийчихвэл анхаарч байвал ингээд ийм одоо юм old school beat дээр энэ дээр ингэж гоё энийгээ ингэж эвдэж үглэмээр байгаа байхгүй тий. Яг одоо би өөрийгөө Titanic Jack шиг мэдэрч байна. Надад одоо халаасанд минь мөнгөний зурагтай хэвтэж байна. Эй. За. За, Titanic-ийн Jack-ийг болио. Яг одоо би өөрийгөө Titanic Jack шиг мэдэрч байна. Надад одоо халаасанд минь мөнгөний зурагтай хэвтэж байна. Чамтайгаа хурдан уулзахын тулд хичээдэг зүйл минь нэртэж бай. Очих газаргүй мэт санагдан хаяа гадаад бай. Гэртэж бай. Би чамд хайртай гэдэг. Албаар үзлээд байгаа юм хайш. Тийм ээ. Үнэхээр бас Цэкүгийн бас наашаа ингэ бичлэгээ явуулж байгаа зоригийг бас үнэлье те. Тэгээ бас хоёрдугаарт бас нэг юм нойлын өрөөний толийг эмэгтэй биш эрэгтэй хүн рэп зорилгоор ашигласан анхны тохиолдол байх. Тэрэнд бас баяр хүргэхэн зүйтэй байх. А яг Street Dreams-д одоо дараагийн шалгаруултанд хадгалж авч үлдэх хэмжээнд бол хүрсэнгүй. Эрүүл мэндийн кал хорт зуршил бүхийн удаа оргил гарахын тулд удах замаа туршилтаа насны бүсэн дивэн ширээ туршилтаа нартын амьдрал биднийг нэг л өдөр дуусгадаг нэгт болсон надад зарим зүйл нь сонсогдсонгүй эцэг эхийн хайраас илүү хүний сайхан олсонгүй хүссэн зүйлээ хийсэн ч сэтгэл санаа ханасангүй хүний хамгийн муухай чанар шунал гэдгээс алдсангүй хаа. Яа тэгээд ингэж санагдлаа. Бас. Ингээ танд зүгээр гайг болсон. Үхэл рүү зүүн үүнийг хэн ч ойлгохгүй ойлгосон ч төгсгөлдөө зүрх цохилж бас цохилохоо болно чиний төлөө гэсэн ч хариулталж чадахгүй үүнийг бөөрөн хэлсөөр харсан бүхнээ буутаж явсаар үлдсэн ганцхан байна хайрлах үзэн ядах хүсээр энэ дээр гацсан байна. Дийгц мийгцэн байдгүй бүр ингээд шүдээ зуугаад ингээд тэгсэн баа ингэсэн баа асаасаа. Чамайг харан татан чиний хогийн зуршил тэдгэн цагийн туршид бодоод бол хайж болохгүй зүйл гэж би цагаан цас эдгээрэн болгож үнээр зүйл гэж би байгаа зүйлээ бусдад дарамгүйгээр чадсан тийм ойлгохгүй байвал чи гарахгүйгээр гацсан тийм олон хүний. Сонсгосон. Өнгөрсөнд би хэн байсан, одоо би чинь хэн болсон. Өнгөрсөн одоо хоёрыг харьцуу би чинь бодож турсан. Зүгээр л гараа суусан, бүх зүйлийг ажин зогсон. Энэ амьдралаас би их зүйлийг мэдэж авсан. Эргүүлсэн түлэг шиг их. Болио. Ойлгомжтой. Гадаа суусан холоо төлөв явж үзээгүй хүн цөөхөн хэсэг гэдэг зовлонтой хүн болгон төлөж явсан хэн нь бэ гэдэг чамд хадуу хорвоо заагаад тэр тэр энэ амьдрал дээр төлсөн гэвч төлөөс төлөө аль сонс түмэн үүнийг сонс түмэн. Раймууд бүр байхгүй шүү. Тий. Тийм ээ. Йоо бүс ямар аймар гуниг юм байна хөөе. Болохгүй зогсохгүй би болохгүй төрөхгүй би зарлицах төрөхгүй би зарлицах төрөхгүй би газар гүйцэтгсэн энэ замнал минь бүлэрсэн жээ заларгүй хүсэл минь энэ зөвдөөгүй бүхэн минь байна алдаатай. Одоо нотод хэдэн зуун юу ч мэдэхгүй teenager дөө хажуунаас ирээ хамаг юм амуулан. Sorry ана чиний төсөөлөөгүй туулан туулан бас дуулан би муулан бас дуулан чи. Одоо чи миний сонсогч болно гэдэг тэр чиний амийг тавьж болно тэгтээ хамгийн гол нь чи. Дараагийнх. Архи тэртээ хоорыг идэх хэрэгэл байгаа цагт ад жаргал гэр бүлэн зан суугаа мөчид шинэ логод байгаа шингэн бие ад чөтгөр агийг нь хэлэх юм бол 38 градус ашийг нь хэлэх юм бол 38 алдаа аятайхан хэлэх юм бол Rhyme аим ерөөсөө байдаггүй те. Тий. Тэгээ энэ оролцогч би бол тань өвөр Монголд очих болгонд бүр ингээд бүх тоглолт инээ тэрэ бүх юмн дээр ирдэг бүр ингээд тэр болгондоо заавал ямар нэг бэлэг сэлттэй ирдэг бүр яг аягүй сайн дэмжигчтэй яг миний. Тий, тэгээд яг ямар ч сан бидний зарласан юмд оролцсонд баярлалаа. Гэхдээ үнэхээр хангалтгүй байна. Хэлэхдээ юу гэж хэлэх вэ? Мэдэхгүй юу гэж хэлэх юм. Харин тий. Legendary born эндэ UB аавал би шүүрэм замын тоос өдөр бүр нүдэнд минь тоорно. Монголч 20 онд Eminem төөрнө. Хамгийн том асуудал тарих минь сөөрөг. Цээжинд минь хадаатай сатаны хөөрөг. Дотроос минь шатаадаг шунлыг минь хөдлөгдөг. Миний эд хөрөнгө миний гарт байгаа цаг заяа чинь төөрнө. Карьер чинь доош зам тавь хоош. Цуурайтахыг хүсдэггүй нь буруу юу social. Motherfucker real shit хэн яг босс болсон гэдгийг харах болно одоо ноос. Монголчуудын чихний хэмжээ худлаа зүйлийг сонсох дээрээ тулах хүртэл чимээгүй байсан минь болж үүнийг би хийсэн бол тэдний мэдэх рэпийг хязгаар арай өндөр болох байв. Үнэн үг сонс. Ер нь бол gang gang бонусанд cash cash хуцаж алтан тэрэн дүгээ Google-ээс байн хай. Хасал гэдэг тэдний бодлоор клипэн дээр хайр байх. Үгээ давтаж нэгдээ дөрвөө lost feel байн бай. 2009 бас 8 оны байдлаар рэпийн тавцан гэдэг чинь миний хувьд дайн байв. Юу вэ гэвэл тэдний хийсэн shit-ийг сонсох болгон толгойд буудаг үгүй бүгдээрээ цаашаагаа зайл зайл. Бүгд карьер бүгд мөнгө дуул. Монголчууд хип хопын сонсогчийн үзэл дээр ихэнх нь муу. Үнэн хэл шууд нүүрэн дээр шаа нүүрэн дээр нь муул. Үнэн агуул үнэн харуул үнэн гэж хэлсэн л бол рилээрээ дуус. Хударсан пиздакууд л үнэнгийн түүс болсон байна. Ер нь бол үнэн үг сонс. Damn! Гоё. Сая бол гоё шаарлаа. Юу гэж? Тий, угаасаа нөгөө нэг Real label-тэй хамтарч уран бүтээл хийх гэж байгаа штэ тий. Тэгэхэд одоо үнэнгийн талаар үнэн гэдэг сэдвээр явлаа гэж бодож ш тий. Тийм болохоор надад таалагдлаа. Надад бол яг өөлөх юм гэх юм бол юу вэ? Нөгөө дикцэн дээр. Нэг fast явж байгаа зарим нэг зээ үсэг ж болчдөг ч юм уу те. Жоохон нэг дикцний юм байна. Гэхдээ яг ерөнхий нэг юм агуулга тэгээд нэг бас нэг өөрийгөө илэрхийлж байгаа байдал өөртөө эзэн болж байгаа байдал нар бол надад бол үнэхээр гоё санагдлаа. Тийм тэгээд өөртөө итгэлтэй байна те. Юу гэж ярих юм ингээл те шууд гэж. Тэгээд яснаа шууд цээжилсэн яг өөрийнхөө яг жинхэнэ цээжний rhyme аа явуулсан шүү дээ. Өөрийнх нь одоо тэр нэг рэпийнх нь утга санаа юм хум ч гэсэн надаас айгуу гоё санагдлаа. За, alright, юу гэж унших юм бэ? Alright тий. Alright, баяр хүргэе чамайг хадгаллаа. Ямар баясгалан гац. Тэгээ нэг үг хэлээд араас нь шаахгүй юу гэдэг чи ямар учиртай юм бэ? Амны ууштай болчихжээ. Амны уншлага болчих аашахгүй. Хүн бүрийн амьдрал ижил бүгд тгээс эхэлдэг. Худлаа гарууд нэгээс хойш би биенээ мэхэлдэг. Хундаг дарсан сууч нүхтэй алан талан нүхтэгсэгдэг. Хураасан амьдрал нь нэг ил мэтгэд цэгэлдэг. Дотор оволцох ус агаарыг донгож тодорхойлох. Ганцаар байхад олдох зүйл нь хэдэн бодол хойлох дуртай зүйлээ сонирхоход. Ой гоё битэн дээр бас яаж л бол яаж болох байсан Яг ингээл яг л одоо байдаг л. Тийм, яг л нэг яг ижилхэн байгаад нь те. Харин сайн. Хэзээ нэгэн цагт миний гудамжны мөрөөдөл биелнэ гэдэгт би итгэдэг. When I be on the mic, I'm like Michael Jackson, Michael Jackson, texting, суугаад gangster sexing, also flexing, mixing, call musto texting, call me gangster Dexter, it's just microphone testing on. Чамайг найранда, майханда, чам дээр тайванда, хайранда, on the тайванда, баринда, I'm just saying on. When I be rapping and trapping, ready be dabbing, you keep fapping and trapping and keep the fucking hate. Би бол царын ганц онцгой шилмэл, шимэн сун зөвхөн нэрмэл, хүүхнүүдийн гэрээр тэнмэл, бүгдээрээ нэрийг мэтгэл. Надад байгаа ганц зэвсэг бол миний дайлжгаан хэл. Октыг шагаа зургийг авна, би яг зурагч юм бэ. Rap killer. За. Зурагч юм бэ. Бэлгүүтэй юм байна шүү дээ. Аа. За бэл гээд нөө зурагч мэдээс мэдээс. Тийм, тийм. Бас тэ эмэгтэй хүн бас тодорхой хэмжээнд бас хүндэтгэлтэй байх хэрэгтэй тий. Одоо охидыг шаагаад зургийг аваад маваад юу юм бэ одоо тий бас арайч тий ээж мэжсээ түрдэг үсттэй бас ингэмээргүй байна бас. Уул бус агаар бүгдийг өөрийн болгож хууль бус цагаар өөртөө боломж олгож үлэн ус дугаар өөрийгөө би шоглож бэлэн бус байгаач үхэлтэй би тоглож зүдэлж байгаа мэт боловч үнэндээ би сэрүүн нүдэлж хайгаж болохгүй урсгал дүнд ширүүн хүндэлж байхад одоо салавч өгөх хүмүүс эвүүн мэдэж байгаа гэхдээ та нарын өмнө хэзээ цэхэн хүний оюун ухаан гэгээлэг бас харанхуй бусдын өмнөөс инээдэг байхаас аргагүй хэн нэгний өмнөөс бүтээдэг байж таарахгүй бусдын төлөө цохилж хүлээдэг харс аргагүй. Яг цааны юундаа бол ай маяндаа тохироод нэг юм vibe-ны сонсогч тэр аятайгаа уусаж байгаа тэр яг хоолойгоо уусгаж байгаа тэр мэдрэмж нь бол айгүй таарсан. Тийм vibe. Зөв хөнгөн жоохон тайвширлаа сонсож. Гэтэ яг нөгөө нэг сүүл холболтын хувьд жоохон юу байна? Баялаг биш үү? Тийм бас л нөгөө нэг нөгөө л юм тийм. Тэгээд тэр нэг сайхан байна, гайхан байна гэдэг. Энэ rhyme-ыг одоо хичнээн дуун дээр сонссон бэ те. Муудал би бас сайн тал чи хамтад бол бүгд байсхаас бүгдээр л тавтаг нь бүгд байсхаас тугаа бүгдээрээ гүн хараал барж сонсч ирсэн, хараас татаж зодч ирсэн, харанхуй цаг тайлж ирсэн, рэп гэдэг зүйл миний найз байсан, нэг тэгсэн байна хин цаахгүй, эрээс хэрэг надаас өөр хэн байхгүй, 2020 алж өгнө гэсэн харин намайг сэргээ алж чинөө, би бол өөр хүн хамууд гаан сайгүй өөлөн намайг сайхан явахад гарч исэн гамууд өөр хүн. Аа. Rhyme-ууд маань сонирхолтой л. Чамд юу гэж бодож байна? Just л ингээл санагдчих. Тэгээд уг нь rhyme-ууд нь аягүй сонирхолтой байгаа байхгүй. Дундаа нь ганц flow өөрчилчихгүй. Тийм шүү дээ. Тэр яг нэг flow явсаар дуусчлаа. Тэгэл жоохон яачлаа. Энэ пауз зарим хүмүүс ингээд яг үг нь ингээд дуусангуут пауз аваад байгаа те. Пауз авна гэдэг чинь бас нэг flow байхгүй те. Бас нэг арга байхгүй те. Тийм юм жоохон мэдрэмжтэй байх. Харин жоохон л дутлаа да. Хадгалахад жоохон л дутлаа да. Рэпперүүдийн хэвээ би бол сүрлэгийг тэд мөнгийг өрнө би бол олдог төрлийг нэг биш удаа харлаа сэтгэл би салтаар өнгийг тэдний чаддаг зүйл нь хошлох долоо жил мэд бүхийг надад дутуу учиргүй мэт санагдаад ах юм би стакуудаа шалган надад ялалт авдагдах нутаг усандаа би за над би түрүү сумын за за хүндээ бовсаа орон нутгаас хипхоп шаан хүний амьдрал улаан хавцал нүгэл лаацал бүгдийн давцал буруу ёслыг бурхан цаацал өвчин тулсан жинээж маазар. Эй эй. Миний хүмүүс нүдэн лаазар. За. Хэн ч чач чадахгүй та нар бүгд хоёрын хооронд таван шааж ин хэн ч юуч гэсэн яа цэвэр рэпер гарч иртээ угаасаа ингэж шаат. Тэгэл ер нь бол тэгэл адилхан л байсан шүү дээ. Ер нь бол жоохон арай арай жоохон атман л байлаа тэр бодвол тий. Тэрнээс яг бас яахгүй. Тэгээ 5 жил рэп хийлээ гэ 5 жил бас яг үнийг хэлэхэд хангалттай хугацаа биш шүү дээ. Тий. Тэгэхээр одоо ер нь зарим хүүхдүүдийн даруухан маруухантай байхлаар даруухан маруухан байхлаар яриач хэрэггүй юм шиг л тий. Даруухан царайнтай балдах гээд байна. Даруухан. Бидэнд олон нууц би тэрийгэ надаас нуудгүй. Яагаад гэвэл миний дотор тийм амархан буудаггүй. Бүси бүси байхшаа 5 10 20 мянган бүгд. Тэгээд за ингээ хүмүүс та өөрийгөө магтаж болно л доо. Гэхдээ ингээд чалхтай байсан тийм. Чалхаараа өөрийгөө магтаж байгаа үнийг анх удаагаа харж. Үү. 3 2 1 үгээ хэлье end дуулах дуу мань рэп энэ бол миний хэмнэл. RP бимбэр үгээ би наа чинь нууцаа байран үгээ би цаа чинь сайхан хэмнэл. Явж цаа чинь эргээд харахад бүх юм сайхан street dreams. Энэ бол гудамж хараал эзэн street gangs. Лалруу намайг хараа цаашаа найдав хүрээд наашаа цаашаа энэ бүгдийг сонсоод аваад чадахгүй гаруй цаашаа цайлаа чамтай би таарахгүй чамайг би харахгүй. Хүн бүхэн талад галбуу хойшоо хараа шаардлагагүйгээр зорилгын төлөө уршаа зүтэг давсан дав ахин давна гэж юу. За. Тий. Яг нэг юм онц содон юм юусаа алгаа. Харин тийм ээ. Яг л ингээл байдаг юм л яваад байна. Нэг юм онц содон дээр нэг юм нэг тийм мэдэхгүй би бол хадгалахгүй. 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 За ямар ч гэсэн чи бид хоёр одоо үзүүлэх бичлэг энэ хүрээд дууссан байна. Тий. Тэгээд сэтгэгдэл юм залуучууд ямар шүү байна. Тий, ер нь бол бүр аймар тийм муу хүн бол бас байгаагүй. Яг дундаж л яг. Гэтэ яг дуу хийх хэмжээнд бол хангалтгүй байна. Хамгийн сайн аймар муу хүмүүс байсан шүү дээ. Байлаа. Мэдэхгүй гайгүй. Аа жаа барилдаа. Одоо л байсан. Ганц хоёр байсан. Дахиад хийч болох юм шүү. За тэгээ бүгдээрээ хичээгээрээ тэгээд гоё сонин содон юм л хүлээж штэ тий. Тэгээ ер нь бол тийм шүү. Тэгээ өнөөдөр бол бид нар дөрвөн оролцогчийг хадгалж авч үлдсэн. Big Bob, Ганзориг Хишиг Баатар, Дархаа, O-Rise. Тэгээ ямар ч байсан өнөөдөр хадгалагдаж одоо үлдсэн дөрвөн оролцогчийг бүгдээрээ эргээд нэг санацгаая тий. Is it freeway? We just wanna see things. Everybody Gucci in the bed, we just dreaming. Микрофоны урд зогсохоороо би яг л галзуу. Метр өөрийгөө мэдэрдэг тэсрэхэд бэлэн галтуул. Харанхуй зүнх чиг болж гэрэлтүүл чинь чи харин үг чинь зүрх дэлбэртэл үйлчилж чинь. Ер нь бол gang gang бонусанд cash cash хуцаж алтан тэрээ нүгөө Google-ээс байн хай хасал гэдэг тэдний бодлоор клипэн дээр хайр байх үгээ давтаж нэг дээр дөрвөө lost feel байн. За тэгээ Street Dreams бичлэг хүлээж авах хугацаа маань дуусаагүй байгаа. Та бүхэн бичлэгээ явуулаарай. Төөгийн доор гарч байгаа имэйл хаяг руу явуулаарай. Дандаа одоо миний доор гардаг байхгүй. Нэг удаа чиний доор. За, миний доор гарсанд баярлалаа. Тий. Тэгээд ийшээ явуулаарай. Тэгээ бичлэг хүлээж авч байгаа шүү. Бүгдээрэнд нь амжилт хүсье. За тэгээд хамгийн сүүлд одоо нөгөө нэг эцсийн үгээ гэдэг нэвтрүүлгүүд хийдэг шүү дээ. Тий. Хэлэх юм байна. Тэгээд харин сонин содон гоё содон ингээд жоохон ингээд бодоо те. Одоо яавал ингээд хүмүүсээс содон илүү ингэж гоё яах вэ гэдгээр дээр жоохон ажиллаад одоо 3 дугаар үзсэн юм чинь те. Бас тийг боломж байна шүү. Өшөө жоохон ур чадвараа те өшөө дайчлаад тэгээд тэр бичлэгээ явуулаарай. Би одоо орчуулагч юм аа. За дуусгах уу? За тэгээ. За тэгээ. За. Peace, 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 peace. Peace.